Урдан Түркид аялахдаа Москвагаар дамжиж очдог байсан бол Turkish Airlines компани Улаанбаатар Стамбулын чиглэлд шууд нислэгийг үйлдэж эхэлснээр жуулчлах хүсэлтэй хүмүүсийн нэрлэлтэд нийцсэн гэж болно. Турк орны хувьд аялал жуулчлалыг маш сайн хөгжүүлж чадсан улс орны тон зүй ёсоор орно. За жилдээ хідэн саяар тоологдох жуулчдыг хүлээж авах хүчин чадалтай. Энэ нь шууд утгаараа газар нутаг, ёс заншил, түүхэн уламжлал, ахуй орчны байдлаас хамаарч гадныхны үзэх сонирхлыг төрүүлдэгтэй уялдаатай. Түркийн хотууд бүгд өөр өөрийн гэсэн түүхийг агуулдаг үүндээр үндэслээд аялал жуулчлал хөгжсөн гэж болно. Мэдээж орчин үеийн онцлогийг ч хослуулан уялдуулж чаджээ. Тухайлбал далайн аялал хийж, усан цан аргуулгаж, уулан тайврах зэрэг уралдаан тэмцээнд хамрагдах боломжтой газрууд бий. Түүнчлэн агуун тоогоор 40 мянгаар тоологдох Түркийг агуун диваач гэж нэрлэдэг. За тиймээс агуун аяллыг санал болгох нь жуулчдад таалагддаг юм аа. Жуулчлалаар яваа хин нэгэн ангийн аялалд хамрагдах боломж бүрдсэн байдаг. За газар зүүн байрлал, ургамал, амтны ертөнц, ангийн хорхойтнуудын анхаарлын төвд байдаг. Нэг ёсондоо бүх төрлийн ан хийх боломж дүүрэнгэн. Мэдээж бусад төрлийн спорт аялыг санал болгодог. За уулын шүүхөр, дельта план, моторгүй онгоцны аялал, шүүхөр, агарын бөмбөлөг гих мэт агарын спорт сонирхогчдын заавал очих газар бол Турк зүү ёсоор орно. Мэдээж дулаан уур амьсгал зогцсон спорт аялалаас гадна өвлийн аялал өндөр хөгцсөн, за мөнх цас дуулаа түшиглэн цан сноубордыг хөгжүүлж жуулчдыг хүлээж авдаг байна. Усан доогуур, мөн дээгүүр, газар дээрх агарын спорт гэд төрөл бүрийн аялал жуулчлалыг санал болгохоос гадна хурал зөвлөгөөний аялыг хөгжүүлжээ. Аз Европыг холбосон хоолойг дамнан оршдог Туркид хуралдаж байгаа хүмүүсийн нүдийг баясгаж сэтгэлийг сэргээх зүйл тоо томшгүй олноор хаасаагүй байдаг. Хурал зөвлөгөөнд оролцсонго аялал хийнийг тэр бүр тохиогоод байх зүйл биш. Тиймээс энэ төрлийн аялал шин цагийн аяллийн төрөлд зүй ёсоор орох байна.